Хүмүүс бол Баатар юу цэвэрлж байдаг. А дундаа бас юу шүү дээ, нэг хүн сүү чинь бас нэг би нэг сонссон юм биш, бас нэг малын эмч хүн байсан. 150 хэдэн витамины найрлага ордог шүү. Тийм маш чанартай. Тийм үхийн сүү бас их сайн шүү дээ. Үхийн сүү одоо тэр ээдүүлж шар сүү болгож өгдөг болсон. Тэгэл зээгийн усчил гэж ярьдаг. Одоо энэ мал төлж байгаа бол хонины ус бас их сайн шүү дээ. Одоо энэ хонь ургалж чална гэдэг нь ус нэг байж байдаг шүү дээ. Яг унчаагүй. Хонины ус тэр бас сайн шүү дээ. Монгол арга бол зөндөө нэртэй. Ерөнхийдөө дотроос нь хөөлөх юм сайн. Хэлбэн тэгээ угаасаа нэг тань задарч дотроосоо гадагшилж идээ бэ ингэж задарч л иддэг гэж шүү дээ. Хонины усыг өгөх тэр хэдийн хэмжээ өргөх вэ? За, хонины ус угаасаа л нэг литр хэрэгтэй л байдаг юм даа, юм хоёр. Хонины ус угаасаа нэг литр хэрэгтэй л гардаг гэж дээ. Нэг 500 г өгтөл болно. Тийм хүрүү ус. Цутгаад өгчих юм. Тийм, цутгаад өгчих. Ингээд хонь хургалцахад нэг ус нь хагараа гүнгөө унжаа байж идэг шүү дээ. Тэр аваад ер нь хонины ус их сайн. Манай багад бас манай өгцүүл манай ах энэ тэр өгдөг л байсан тийм. Өө жилбэдсэн байна. Одоо хонины ус өгөхгүй. Тэгэл хонины ус гэдэг чинь хүрэн шингэн байж шүү дээ. Намрын жилбэнгээс гол сэргийлэх гол арга нь ердөө намар морьдоо идэхгүй байх л яг ер нь намрын тосон цагт ер нь олигтой морийг сайн одоо яг улс төрийн наадамд орно гэсэн их насны морийг бол ер нь намар эдэлдэггүй шүү дээ. Уралдах нь зүр болдог байд. Намар уралдсан морь угаасаа дараа жилд амжилт байдаггүй шүү дээ. Угаасаа нэг үндсэн байр нь байхгүй болчтой. Тэгэхээр үндсэн байр гэдэг нэг юу байгаа. Тэгээ үндсэн байр гэдэг бол миний ойлголтоор бол юу яадаг гэдэг л дээ. Намар ер нь сайн морийг намар битгий уралдаж бай манай хөгжүүл хэлдэг байсан юм. Тэр үнэн л юм л ер нь намар уралдсан морь үндсэн байр болчдөг. Таргалдаг цагт нь уяад уралдаад байхад нь зэрэг үндсэн байр нь байхгүй. Үндсэн байр гэдэг маань шууд чөмөг. Тэр ясны голд байгаа тэр тосон чөмөг биш. Тэр тосон байх ёстой. Тос байж бүтэн жилээ дааж тэр бүх юм явж байгаа. Тэгэхээр намар уралдах байгаа зэрэг өнөө чөмгөндөө тос авдаг цагт нь уралдсаар байгаад бор чөмөгтэй болгооч. Тосон чөмөгтэй болгоо. Одоо нэг харимал дуухан нэг хонь за энийг нэг энэ жил идчихэд одоо ахиа хураглах юм уу ч юм уу гэх тийм ээ. Нэг тарга муутай нэг бага мал энэ тэр идээд чөмөгийг ташихад нэг бор цусан чөмөг гэдэг шүү. Тийм чөмөг суулгаж. Аа тарган нээр хонь яагаад чөмөгийг ташаад энэ чинь цул тос өгдөг тийм ээ. Тэгэхээр тэр тосон чөмөг суулгаж үндсэн барьж хийх ёстой. Тэгэхээр тэр намар ерөөсөө 8 сараас хойш бол ерөөсөө тэр уйдаг дунд бол гар хүрч тэр уралдах унах юм ерөөсөө хориод. Ямар ч юм. Намар уралддаг адуу ч ерөөсөө морин сая болно шүү дээ. Морин сая бол яагаад намар уралдвал өөртөө тэр эрхжил хавч юм уу юм. Тэгэхээр тэр ер нь тэгээд нэг намрын найр дандаа нэг соёолонгийн уралдаан гэж явдаг шүү дээ. Тэр чинь гол цаад утга юм. Тэгээ морин соёолонгоор бол намар уралдаж. Тэгээ өөр.